Монголчууд яг л малчин биднэрт бол яг л их хэрэгтэй. Одоо мессеж бичээд л одоо өнөө маргааш та одоо яахаар байна уу, тэнгэр ямар байна уу гэж мессеж бичэнгүүд шууд л хүрээд бид тэр мессеж хамрагдсан. Тэгэхээр зэрэг бас нуурд нь бэлтгэлтэй. Одоо тэднээс тэдний хон шуух нь гэсэн шүү. Тэр 3 хоног тийм байна гэсэн шүү гэдэг одоо бэлтгэлтэй малхав бас наачин цааш нь болох. Одоо аргад түшээч гэсэн бэлдэж авах гэм юм байдаг. Маш их хэрэгтэй. Одоо